Загар-загар бутыг, чирол сүрінгийн загарад гахад тавгын тодилдолж гайм. Сайн-сарам намага, юрол сүрін тоошмаз. Загар-загар бутыг, чирол сүрінгийн загарад гахад Монгол үмсний хэв шинжийг агуулс Бойдин болон өдөр тусмийн загаруудаас бүрдсэн байна. Мадгаар хамтаас тэргүүлчын хвэй хуорын солонгтай Манждаг цацаг бүчын машид үнгий утахтай Нудрахан зүйн зогцтан дэлхийд байхгүй ухаан Нутаг нутгийн донж манай монгодын байхнамшгаа